Монгол улсын хүн амын 25% нь өнөөдрийг хүртэл нүүдэлчин ёс заншлаар байгаль орчноос аж ахуй амьдрал нь бүрэн хамааралтай амьдртаг. Харин дэлхийн уур амьсгалын өөрчлөлт сүүлийн жилүүдэд эрс нэмэгдсэн нь Монголын уудам тал нутгийг ч тойрсонгүй. Энэ тухай Солонгосын гэрэл зурагчин Дэйсун Лигийн цохомжит фото цуглуулгыг Хаффенгтон Пост нийтэлжээ. Сүүлийн 30 гаруй жилийн хугацаанд Монголын газар нутгийн 1/4 цөлжиж, 850 гаруй нуур, 2000 гаруй гол ширгэж алга болоод байгаа юм. Хэрэв уур амьсгалын өөрчлөлттэй дорвитой тэмцэж эхлэхгүй бол олон мянган жилийн турш үргэлжилсэн нүүдэлчин монголчуудын ахуй амьдралын тавтагдэрчгүй дүр төрх зөвхөн түүх болон үлдэхэд ойрхон байгааг Хаффенгтон Пост онцолжээ. Өмнөд Солонгосын гэрэл зурагчин Дэйсун Лигийн хувьд Монгол орны нутаг дэвсгэрт эрчимтэй явагдаж байгаа цөлжилтийн асуудалд анхаарлаа хандуулсан футуристик археологи нэртэй цувралаа нийтэд дэлгэхэд байгаа юм. Зурагчин Дэйсун Ли Парис хотод байрлах нэгэн музейд очилсныхоо дараа хүний үйл ажиллагаанаас болж үндэстэн ясны ёс заншил мартагдан үгүй болж байгаа тухай сэтгэвч бүтээл хийхээр зориг шулуудчээ. Тэрээр орчин цагт бий болсон цөлжилт бүхий байгалийг өмнөх дүр төрхтөө харьцуулсан зураг авалт хийсэн бөгөөд үүндээ оршин суугчдын амьдрал, аж байдал, гадаа төрхийн өөрчлөлтөгч мөн найрын тусгчээ. Гэрэл зурагчин Дэйсун Ли энэ удаагийн цувралаараа Монгол орн тулгамдаж буй асуудлын нэг болсон цөлжилтийн өнөөгийн байдлыг харуулахаас гадна мөн ирээдүйд ч үүсч болох байгаль орчны асуудлуудыг хөндө харуулжээ. Харин тэрээр хүний гараар үйлдэгдсэн хорт үйл ажиллагаанаас болж дэлхийн уур амьсгал өөрчлөгдөж эхэлснээр Монгол мэтийн тавтагдчихгүй амьдрал аж ахуй онцлогтой улс үндэстнүүдийн амьдралын хэв маяг олон мянган жилийн өмнөөс уламжлагдсан ирсэн хэвээр цаашид үргэлжлэхэд хүндрэлтэй тулгаж байгааг онцлог хэлжээ.